хэлээ тайлхах шаардлага Монгол Ардын намынхан нийслэлийг төв талбайж ажиглалаа. За харин өнөөдрийн чуулганы хуралдаанаар дээрх асуудлыг хилэлцхийг хойшлуулсан юм а. Тиймээс Монгол Ардын намын зүгээс гарын үсэг цуглуулж тэмцлийн үргэлжлүүлгээ мэдгдсэн байна. Жагсаал намын гишүүд дэмжигчдэд нийлсэн 1000 орчим иргэн оролцсон юм а. Тэдний эсэргүүцлийн шалтгаан нэг тогооноос хоёр төрлийн албаар хоол идэхий бойлуулах, ашиг сонирхлоо бодолгүйгээр нэг л албан тушаал сайд нарыг байхыг шаардсан цуглаан байлаа. Түүнчлэн иргэдийн амьдралд орой байхад төсөв алдагдлгүй эдийн засаг өсөж байна гэж олон нийтийн тархийг угааж байгаа засгийн газарт сануул өгөх зорилготой гэлээ. Үндгийг тансаг иргэлийн тооцсон засгийн газрын тэргүүнийг тэд шүмжилсэн юм а. Жагсаал гишүүд дэмжигчдээс гадна шударга иргэдийн паролтынч нэгдэжээ. Төлөл болчлоо. Мөнгө л олж байвал тэнд нэр нүүр, эх орон тэр ичих болчихаа гэдэг юм байхгүй болчлоо шүү. Уга ерөөсө хүн чанар гэдэг юм энэ 24 жил алга боллоо. Эх орныхоо төлөө гэх юм сэтгэл залуучууд байхгүй болсон. Төрийн албанд очингуудаал яаж хурдан баяжих уу? Яаж энийг 4 жил дотор хэдэн өргөстэй болох уу? Яаж улсын өмчөөс идэх үү гэдгийг л боддог болчоод байна. Хүмүүс ярьж байгаа. Хуучин одоо махан намын үед иддэг байсан. Хоолны албаар 100% иддэг байсан. А энэ ардсан намын үед бол одоо зүгээр хоолны шангаар өмцөм идж яана гэж. Үүнийг л ард түмэн хараад хэлж байгаа шүү дээ. Тансаг иргэлээ. Тэлж хойшлогдсож байгаа барилгын өмгөөд Ахмад Утгаа өхний амралтын байр, хүүхдийн цэсэрлэг, сургууль эмнэлэг, соёлын төв тэнд багтж байна. Энэ иргэдэд төрийн үйлчлэгийг хүргэх энэ барилга бүхт тансаг иргэлээ болж хуурч байна. Бодит байдал амьдрал ийм байна. Энэ жил улс орны эдийн засаг 11.6% өссөн гэж зарлаж байгаа. Бодит байдал дээр энэ өсөлтийн ихэнх хувь нь хөдөө ачих вэ? Тэр дундаа мал ачих вэ? Малчин төмний хөдөлмөр зүтгэл. Монгол төмнийг үеийн үед тэтгэж ирсэн малын мал юм байгаа. Монгол Ардын намын зүгээс 90% эзлэж байгаа сайд нарыг дээлээ тайлах, мөн засгийн газрын тухай хуульд өөрчлөлт оруулах хоёр суудлыг эзлэхгүй байх асуудлыг шийдвэрлэж, батлагдсан цагаас нь мөрдөх зэрэг 3 шаардлагыг хөрвүүлж байлаа. Шаардлагыг 12 цаг 40 минутаас эхлээд 10 минутын дараа өгөхөр байсан юм. Харин 15 орчим минутын дараа засгийн газрын төлөөлөлд болох хамгийн газрын дарга Болдоватрыг явуулсан байлаа. Улсын хурл дээр энэ давхар дээлийг тайлах засгийн газрын тухайн хуулийг хилцэж байгаатай холбогдуулан сөрөг хүчнээс энэ давхар дээлийг тайлах энэ шаардлагыг одоо тавьж энэ өнөөдрийн эсэргүүцлийн тайван жагсаал цуглааныг ард түмэнтэйгээ хамт, иргэдтэйгээ хамт, иргэний нийгмийн хөдөлгөөнүүдтэйгээ хамт одоо зохион байгуулж байгаа юм аа. Тэгээ бидний бас энэ шаардлагыг авахар хүрлээ хэлсэн танд одоо бас юуны өмнө энэ ард түмний өмнөөс талархал илэрхийлье. Улсын хурлын чуулганы хуралдаан шударга ёс эвсэл завсарлага авсан, ингэснээр давхар дээлийг тайлах тухай асуудал хойшилж байгаамаа. 5 хоногийн дараа асуудлыг хилцгэр болж байна. Харин үүнийг сөрөг хүчин эсэргүүцэж байгаамаа. Тиймээс иргэдээ санал хураахаар болсон юм. Хөдөө орон нутагт жагсаалыг үргэлжлүүлэн зохион байгуулах гинэ. Гадаа жагсаал болж явах үед